За нэгдүгээр шинэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр Монгол Улсын ерөнхий сайд бүрэн ерөнхийхөө брендийн засгийн газрын шинэ бүтцийг оруулж танилцуулж байна. Зарчмын хувьд дэмжиж байгаа. Хоёр асуудлыг тодруулах гэсэн юм аа. За засгийн газрын бүтцийг боловсруулахдаа дөрвөн зарчим баримтласан гэж байна. Доктортой байдлын зарчмыг баримтлалаа. Залгам чанарын зарчмыг баримтлалаа. Түүхэн боломжуудынхаа зарчмыг баримтлалаа. Хөгжлийн чиг хандлагынхаа зарчмыг баримтлалаа гэдэг дөрвөн зарчим баримтласан. Тэгэд үндсэн хуулийн шинэ өөрчлөлтөөр бид нарын хөгжлийн бодлого төлөв доктортой байна гэж үндсэн хуулиндаа заасан. Өнгөрсөн парламентод бид нар бас ярилцсаж байгаа хөгжлийн бодлого төлөвийн тухай хууль гэж бид даасан хуультай бас энэнийхээ дагуу эдийн засгийн хөгжлийн яамтай байна гэдэг ингээд хууль баталсан л даа бас их хурлаар. Тэгэхээр энэ шинэ засгийн газрын бүтэцт эдийн засгийн хөгжлийн бодлого төлөвийн яам байхгүй нэгдүгээр орж ирсэн байна. Хоёрдугаар нь ерөнхийлөгчийн өгсөн санал дээр хэрвээ яам байгуулахгүй бол энэ шатар сайдын хариулах хүрээнд бас энэ бодлогын төлөвлөлт хэрэгжүүлэлт хяналтын асуудлуудыг хариуцлах зүйлтэй гэсэн юм дүгнэлт өгсөн байна л да. Их зөв дүгнэлт өгсөн байна гэж би ойлгоод байна. Тэр энэ асуудлыг одоо ингэ оруулж ирэхэд энэ бүтц дээр яг энэ сандууд тусгцсан юм уу? Тусгатайгүй бол ямар үндслүүдийг барьж энэ эдийн засгийн хөгжлийн яамыг байгуулахгүй засгийн газар хэрэглэх даргын харьяанд өгж байгаа юм бэ гэдэг үндслүүдийн нэгдүгээр цонсыг гэж бодож байна. За хоёрдугаарт нь бол энэ шатар сайдын хүрээнд олон жил эргэдэг нэг бомбтын асуудал байгаа юм. Хэдийн бомбтын асуудал. Энэ шатар сайдын хүрээнд орсон юм байна. Тэгээд дараа нь яг хэлийн нэг чөлөөт бүсийн асуудлыг нь болохоор шатар сайдын харьяанд оруулад хэлийн бомбтын асуудлыг нь болохоор сангийн сайдын харьяанд оруулсан байж байгаа байхгүй. Тэгээд бид нар ч ерөөсөө чөлөөт бүсийг хөгжүүлнэ гэж ярьсаар байгаа сүүлийн баг 20 30 жил нэг ч чөлөөт бүс ер нь амаараагүй л дээ. Дандаа хашаа барьсаар байгаа л тэгэл таарсан. Тэгэхээр одоо бол бомбтын асуудал нь болохоор сангийн сайдын харьяанд чөлөөт бүсийн асуудал нь болохоор ингээд шатар сайдын харьяанд хоёр салгаад явуулчих. Би бол бомбтыг бол чөлөөт бүсийг бол бомбтл гэж ойлгодог шүү дээ. Бомбт гэж чөлөөт бүс байна гэж ойлгодог. Тэгэхээр энэ асуудлыг эсвэл аль нэгэнд нь шатар сайдынх нь харьяанд нь хариалуулад эсвэл нийгмийн сангийн сайдынх нь харьяанд хариалуулад ингээд явах юм бол илүү үр дүн гарах юм боломжтой л гэж хараад байгаа байхгүй юу? Энэ хоёр дээр ер нь яг яагаад ингээд ийм үндслүүд оруулж ирж байгаа юм бэ? Ийм бүтцүүд оруулж ирж байгаа юм бэ гэдэг тийм үндслүүдийн сонсё гэж бодож байгаа. За баярлалаа. Зотал. Юухээсээ асуулт нэрлэнэ. Эдийн засгийн хөгжлийн яамд заа. Эдийн засгийн хөгжлийн яамд хаалт үзүүл. Шатар сайд Ерөн 2 дугаар микрофон Ганбат. Засгийн газрын ирэх газрын тэргуүн дээр Ганбат аруул. За энэ хамгийн гишүүний асуултанд хариулъя. За засгийн газрын бүтцийн тухай бүрэлдэхүүний тухай хуулийн төслүүд дээр за энэ хөгжлийн эдийн засгийн хөгжлийн яамыг бол оруулж ирэвгүй. За энэ хөгжлийн бодлого төлөвтийн хуульгээ сая батлагдсан хууль улсын хурлаар өмнөх одоо улсын хурлаар батлагдсан. За энэ дээр алсын хараа гээд 20-50 гээд урт хугацааны бодлогын баримтчиг бас батлагдсан байгаа. Тэгэхээр яг өнөөдөр одоо улс орны хэмжээнд дэлхийн хэмжээнд үүсэж байгаа нөхцөл байдал энэ коронавирустай холбогдлоо энэ асуудлыг үүсэж байгаа өнөөдөр эдийн засгийн за одоо бодит нөхцөл байдлыг харгалзаад шинээр одоо яам байгуулах нь бол нэгдүгээрт одоо зардал мөнгө шаардсан. За дээр нь одоо зохион байгуулалттай холбоотой холбогдох хууль тогтоомжид нэлээдгүй өөрчлөлт оруулах ийм шаардлага гарах учраас нэлээн одоо цаг хугацааны хувьд бол нэлээн шахаатай байгаа энэ үед бол одоо шаардлага бол алга байна гэж ингэж үзсэн. Тийм учраас хөгжлийн эдийн засгийн хөгжлийн яам байгуулах шаардлагагүй гэж ажлын хэсгээр бол үзсэн байгаа. За ер нь бол хөгжлийн төлөвлөлттэй холбогдлоо асуудлыг бол одоо яг өнөөдрийн нөхцөл байдлаар бол эдийн юуны үндэсний хөгжлийн газар бол үндсэндээ үйл ажиллагаа явуулаа байж байгаа. За дээр нь одоо бүх төрлийн одоо альва одоо хөгжлийн бодлого төлөвлөлттэй холбогдлоо энэ асуудал бол төсвийн бодлоготойгоо нэгт одоо үйлдэж ингэж явж явах хэвээр. Тийм учраас сангийн яам үндэсний хөгжлийн газар
Ингээд одоо яамдуудын хувьд бол энэ асуудлыг өнөөгийн байгаа төвчөндөө бол зохицуулаад явах бүрэн болцоотой гэж ингэж харсан. За тийм учраас бол энэ эдийн засгийн хөгжлийн яамтай холбогдлоо бүтцийг бол оруулж ирэвгэ. За хэлийн бомбын асуудал сангийн яам дээр за чөлөө тус нь шадар сад дээр байна гэж. Энэ одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийнхаа зохицуулалтаар чөлөө төсийн асуудал нь шадар сайд дээр хэвэр байгаа. За хилийн бомбын энэ асуудал нь бол сангийн яам дээр байж байгаа. Тэгэхээр энэ дээр нэг ийм зохицуулалт байгаад байгаа. Хилийн тухай хуулиар бол хилийн бомбын зөвлөл гэж байдаг. За энэ бомбын зөвлөлийн хэн толгойд өгөхөөр сангийн сайд одоо толгойд юм аа. Тэгээд тийм учраас одоо энэ одоо өмнө байсан тэр хуулийн зохицуултыг бол бид нэг хэвээр нь тусгаж оруулж ирсэн байгаа. Өөрчлөлт бол оруулаагүй гэсэн. За одоо Жамблын Ганбаатар гişүү асуулт. А Зорин Хамгалын гişүү. Энэ Хамгалын гişүү 1 минут асуулт. Гэхдээ бид нар алдаага засчил явах хэвэл л доо. Тэгээд чөлөө төсийн хөгжлийн асуудал нь шатар сайд дээр, хилийн бомбын хөгжлийн асуудал нь сангийн сайд дээр байхаар л гайхаад байгаа хэрэг. Тэгэхээр энийг нэг болгосон дээр л гсэн. Одоо гэхдээ эн чинь юу штэ тийм ээ хурлын дараа хэлц хэсгийн шийдэж байгаа штэ тийм ээ хэлц хэсгийн шийдэн тэгээд төрийн байгуулалтын байнгын орон дээр хэлц хоёрдугаар хэлцүүлэг хийх үед бол бас ингээд зарчмын зөрүүтэй саналын тэмэл гаргаж бас үндслүүдээх юм боломжууд байгаа гэж харж байгаа. За ерөнхий сайд хурцсах асуулт. За баярлаа. Тэгээд улсын хурлын сонгуул бол ардан бол доктортой байдлыг хүссэн. Засгийн газар доктортой ажиллах ёстой. Хийх ёстой ажлуудаа хийгээд яваа. Сандал ширээ зөөг бол одоо нэг яам татан буулгаад нэг яам шинээр байгуулаад ингэж байхгүй хүн шиг нь улс орноо нэг эмгцэгцтэй шиг аваад яваа л гэж ардан мөн сонголт хийсэн. Тэгээд бид нар бол одоо нэг засгийн газар байгуулах гэж одоо өчнөө олон яамдуудыг татан буулгаад тэгээд санд ширээгээ бариад тамга тэмдэг хийгээл одоо баланк үйлдвэрлэл тэгэл одоо энэ томоохон төсөл хөтөлбөрүүд нь гадна дотноос хүмүүс ирнэ нэг яам солигдчихсан ондоо нэг хүн тавигдчихсан. Учир том алддгийг одоо манай гишүүд одоо бүгдээрээ сайн мэдж байгаа. Тэгм учраас одоо улсын ерөнхий сайд энэ засгийн газрын кабинетийг бол цааш нь ингээд тогтвортой ажилуулъя. Тэр ажил хариуцсан нөхдүүд нь ажлаа хариуцаад хэвийн өгүүл ажиллагаа явуулаа гэж ингэж үзэж байгаа. Тэр эдийн засгийн хөгжлийн яамны асуудлаар бол бид нар олон удаа ярьсан. Тэр бол хэрэгтэй өгүүл хэрэгтэй. Тэгтээ гүйцэтгэх хугацааг нь хойшлуулж байгаа. Дараагийн удаа энийг маш сайн бодод төлөвлөж шийдэх ёстой гэж ингэж үзэж байгаа. Энэ удаа бол бид нар бол энэ эдийн засгийн хөгжлийн яамны энэ зорилт бодлогыг бид нар хэрэглэх газруудаа татаад хэрэглэх газрын даргаын хүрээнд бүх яамдуудын хөгжлийн бодлогыг улсын хөгжлийн бодлогыг зохицуулаад зохион байгуулад ингээд аваад явах бүрэн боломжтой гэж ингэж харж байгаа. Айл болохоор л одоо хөдөлгөөн баг байл гэж үзэж байна. Таныг яамны бүтээдэг нэг баахан хүмүүс ажилласаа халагддаг. Баахан төрийн албан хаагчны ажилгүй болдог. Үдсийн өөрчлөгдөг нэрээр ингээд төрийн одоо ажил докторгүй болдог. Тэгэл дараа нь одоо хууль шүүх гээл ингээд заргалдаад явдаг. Маш хүндрэлтэй асуудлууд үүсдэг. Тэгэхээр би бол юу гэж харж байгаа нөхөр бол энэ бүтц бол урд нь доктортой явж ирсэн бүтц ажиллаа хийж болж исэн. А цаашаа нэг үдсээ доктортой аваад явах бүрэн боломжтой. Янз бүрийн одоо донцлогоо хийж засгийн газрын үйл ажиллагаанд янз бүрийн бүтцийн өөрчлөлт одоо шаардлагагүй гэж үзэж байгаа үднээс энийг оруулж ирж байгаа гэдэг одоо гишүүдтэй хэлье. Тэгээ энэ хилийн бомбуудын асуудал урд нь сангийн сайдын харьяанд байсан. Тэгэад энүүгээр ингээд болоод явж байгаа. Чөлөө төсийн асуудал шатар сайдын харьяанд байсан. Энэ ажлууд хийгдээд ингээд болоод явж байгаа. Тэгээ болж байгаа юм бол одоо дахин дахин өөрчлөлт замбараагийн хөтөлбөрөд бас хэрэггүй баха гэж бодож байна. Тэгээ энэ байдлаараа нэг засгийн газар нэг 7-8 жил ажиллаад үзэх ямар үр дүн гарах нь гэдэг нь бол харагдах байх гэж ингэж бодож байна. Тийм учраас одоо энэ доктортой засаглалыг цааш нь авч явах нь зүйтэй гэж бодож ийм асуудлыг оруулж ирж байгаа шүү гэдгийг бас одоо гүшүүдтэй хэлье. За баярлалаа. За онцгой соёлын яам л юм гэж байгаа өөр доктортой ойлголт болж байна гэж. За Жамблын Ганбаатар гүшүү.